Төдийн талын 2025 төслийн оролдооны шүүгчээр ажиллаж байгаа сэтгэлдээ хуваалцвал хамгийн сүүлийн шатн дээр бол ирсэн багуудын танилцуулж байгаа танилцуулгаас харах нь ер нь өөрөө төсөл айгүй тийм хэрэгжих боломжтой, айгүй тийм импакт суурьсан төсөл байгаад айгүй баяртай байна. Багууд ч гэсэндээ төсөө танилцуулахдаа нэлээд сонирхолтой, нэлээд үр бүтээлтэй айгүй хандсан харагдаж байна. Айгүй бүтээлчээр хандсан харагдаж байна. Цаашаа зөвхөн өөрийн хүрээнд нөгөөнийг таамаглалтай тулгуурлахгүй яг юм судалгаа суурьтай. Цаашдаа нэг юм яг юм питчтэй хийж байгаа юм шиг ингээд питчилж байгаа юм шигээр одоо төсөө танилцуулж байгаа нь айгүй үр бүтээлтэй болж байгаа санагдлаа. Багууд ч хоорондоо айгүй хамтран ажилласан байх гэдэгт итгэлтэй байна. Оюутнуудын хувьд болохоор маш их сайн өргөн хүрээнд судалгаа хийсэн, дээрээс нь шинэлэг санаа оруулж ирсэн хэрэгжиж болох зэмслүүдийг маш их эмх зэстэйгээр тайлбарлаж байна. Тэгээд дан ганц энэ өөрөө доктортой хөгжлийн зорилгыг чиглэсэн гэхлгүйгээр оюутнууд өөрсдөө илэрхийлэх чадамж нь сайн байна. Багаар ажиллаж байгаа байдал нь бас ингээд бас бусдад хариулж байгаа өөрсдөө илэрхийлж байгаа төслүүд танилцуулж байгаа хүмүүс ингээд бүх чадамжаа зэрэг хөгжүүлсэн байгаа нь миний хувьд бол маш их сэтгэл өндөр хүлээж авч байна. Оюутнууд маань яг доктортой хөгжлийн байдлаар мэдлэгээ хуваалцаад шинэ саналаа ингээд гаргаж аваад маш баяртай байна. Оюутан цагаасаа эхлүүлээд одоо төслийг яаж хэрэгжүүлэх үү гэдгийг эхнээс нь санаанаас ахуулаад санхугаар шийдэх. Even зарим одоо багууд нөгөө операшн яаж авах вэ гэдгийг ингээд ярьж байгаа юм шиг таалагдлаа. Бодомон дэвтэр Green Cloud баг үзүүлнэ. За баярлалаа.